Манай сумын 160 хүүхдийн хичээл юмээр анх 1973 онд ашиглалтанд орсноос хойш нэг ч удаа бол урсгал бол ингэсээр хийгдэг байсан юм аа. Хаан нь одоо ингээд бас хазаалт өгөөд цонхнууд нь бүгд ингээд суулт өгцөн маш их дулаан алдагдаж тогтох муутай бас тийм хөөтөн байсан. 14 оны 12 сарын эмчилтийн эмчилтгүүнээс авч үзэхэд гадаа хас 24 юм хөөтөн байхад дотор өрөөний температур маань нэмэх 5 градус эмжигдэж байсан. Хичээл дээр яваад эргэтийн их таардаг. Ер нь хичээл хийх нөхцөл боломжоор их тааруу ангитай юмэрхүү байсан. Ингээд нэг салаа гэдэг нөгөөдлийн салаа нэг тэр чинь юм сонгоод нөгөөдлийн салаа гэдэг нэг дулаахан салаатай болсон. Хүүхдүүд бол хөөцөлдөв. Тэгэл долоо. Болохоор амар нэг үйлдэлтэй. Тэгэл хөөс өрс нь хацгаа тэгээ жоох гэдэг. Долоод. Хийж сайтаа авч байгаа л тэгэл 3 дугаар дээр бас ч долоо цаг авсан. Манай 34 үзэгтэй. Анг болгоноос өөр альбом байгуулгуудаас цэцэгний яан зүрийн төрлийн цэцэг авчаал уулын тэгэл тэр нөгөө ангиуд тарахаар тэгэл алгаалч аваалаа. Хайда дулаахан гэдэг сан ойг гацлахтай болох асар. За энэ засварын төслийг манай сумын нийт тал дээр гээд эцэг эхчүүд за төр зөвхөөрөмж байгууллагын ажилчнууд малчид одоо маш сайн дэмжиж энэ төслийг бол орон нутгийн хөдөлгөөний сангаар одоо хийхийг нэгдүгээр хэрэмбэл дэмжсэн байна. 2015 онд манай сургууль дээр Германы эрчим хүчний үр ашигын төсөл хэрэгжснээр манай сургууль одоо урд өмн байгаагүй маш одоо тогтой анг үзэмж маш сайжирсан. Ер нь сургуультай орчин сайн бүрдсэн ийм сургууль болоо. Ийм үүднээс бид нар бас самын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс 20 сая төгрөг, за аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс бас 100 сая төгрөгийг аймгийн эдгүүрлийн шийдвэрээр гаргуулж өгөх хөрөнгийн асуудал бол шийдвэрлүүлсэн байгаа. Жишээ нь яг энэ 12 сарын 1-нд хийсэн эмчилтийг авч үзэхэд шинэ 27 градус хад өрөөний температур маань
17 градус бас ин хэвэн хэмжээтэй байна. 2 оны хэмжилтийн дөнгөөс харьцуулж ажиглаж байхад төслийн үр дүн их сайн байгаа. Тэгээд төл ширчмэг чинь маш сайн хэмжиж чадж байгаа. Хүслийн жигүүр дээлгэд нээлсэн хорхон гартаа үзэг ургуулсан хүний хорвоод амьдралгүй төлсөн хүүхэд насны минь ариухан дуурсан манхан улсын зэрэглээ Харахурен алсын газраас баяа тогтхон эдмийн өргөө сургуй илмэн. Манай бүтээгдээс чинь үүдээ чадтарж байгаагүй. Тэгээ юм аа ингэ хийх юм хийгээл явах гэсэн. Сурхаг бүхий шилжих гэсэн юм. Юусэн бэ?